Сэмэтрэн үлэтэ. Би Кубус Копен. Нэгэн аюулстык найз маань миний бүтээлч болон төхөрөлцөн ирлээ. Одоо бүгдээрээ танилцъя. За сайн уу найзаа? Сэнөө. Сэнөө. Чамаг яа гэдэг вэ? Намайг Ананд гэдэг. Ананд найз маань. За Ананда. Чи өнөөдөр ямар ямар бүтээлтэй ирсэн бэ? Үзэгч найзуудаа танилцуулаач. Би ихлэд энийг хийсэн ээжтэйгээ автагаа хийсэн. Энэ юу юм бэ? Энэ. Хөөх! Найзуудаа харуулаач. Яасан гоё юм бэ? Хөөх, чи яасан мундаг юм бэ? Өөр юу хийсэн? Өөр энийг хийсэн. Дараа нь энийг хийсэн. Ээжтэйгээ автагаа хийсэн. Ээж энэ хэлбэрийг оруулсан. А болохоор энийг ингээ хайчилж өгсөн. Би ингээ зургийг хийж бутсан. Хүүх! Чи найзуудаа харуул та. Хүүх! Яаж ингэсэн бэ найзаа? Ээж энийг утснаасаа харж аваад хийсэн. Тийм үү? За тэгвэл найзаа чи надад дараа нь цааж өгөн шүү заяа. За өөр юу вэ? Өөр энэ. Энийг бол ээж интернетээс сайсан. Хоо! Яасан гоё юм бэ нэ цаа? Хүүх чи энийг дандаа ээжээсээ хийлгэсэн юм уу те? Үгүй. Энийг бол би ингээд зургийг хийсэн. Ээж бол энэ миний наасан. Аав бол энэ навчийн зурсан аав. Ээж энийг бас нугалсан. Би ингээд алийг нугалах гээд. Аа тийм үү. Тэг чи аав ээжтэй баярлаа гэж хэлсэн үү? Аа. Сайн байна. Найзаа. Би чамайг үнэхээр мундаг байгаа болохоор чамайг бонг можиг мөшөөлгөө өрийн өмнө гараад авьяасаа сайн үзүүлээрэй гэж чамайг хүсэж байна. Заяо. За. Тайлан дээрээ гараад сандарч болохгүй шүү. Заяо. За. Авьяасаа мундаг сайн үзүүлээрэй. Тэгээ хүмүүс найз чамд амжилт хүсээд өөрийнхөө амттай ундааг бэлгэлж байна. Манай за. Ами чамайг тайлан дээр өрч байна. Сайн байна уу? Сана. Аа, манай нэт чинь нүүрэндээ мишэл тодорос, нүдэндээ гал цагтай. Ямар гоор хөхөө вэ тийм ээ? За, бид гуравт одоо авиас үзүүлэхэд бил нү. Ямар ямар авиас үзүүлэх гэж байна за? Шилэг. За, өөр. Шилэг. Өөр ансаг. Бас айко бодлог. Айко бодлого. Бид нэр бодлого бодох юм уу? Бодлогоор бодох юм уу? За, гуруула бодох нь тийм ээ. Үлээ тэгвэл найзынхаа шүлгээ сонсгоо. За, тэгье. А шүлгээ уншаад байна. Эдэмхий тугуул явж гин. Эдэмхий цараа хөвтөж гин. Аа. Тэгэд та бүргийн тэр долоож гин. Өөрийнх нь хилэн өвдөж гин. Таалцсан бүхэн хол биш үү гэж дайлдсан цараа инээж гин. Аа, эсвэл хөрхөн хөвгөлтэй шүлэг үйлчилж байна. Тэгээд дахиад шүлэг байгаа гэсэн тийм ээ. Аа. За, тэгвэл дараагийнхан шүлгийг сонсъё. Өвмийн гэртээ цалмаг тэнгэр, эмэмийн гэртээ удам тал, амийн гэртээ хангар уул, эжмийн гэртээ алтан нар, ахмийн гэртээ ургаа мод, эгчмийн гэртээ гойхон цэцэг, дүүмийн гэртээ бүжин тулаа, би өрөө барийн бамба. Ийм гоё шүлгүүдийг хэн зааж өгсөн бэ наа? Энэ ээж зааж өгсөн. За. За тэгвэл одоо гурван найзаараа ойлголт алах уу? Тэгээ. Ойлголт алгаарэ. Газар дор гахаа зулгасан тэр юу вэ? Би мэднэ. Төмс. Дүп байна. Яа! За, орон зог байгаа юу? Байхгүй. Тийм үү? За тэгвэл одоо гурван гар нэг бодлого бодох юм байна тийм ээ. За ямар бодлого байгаа бол? За нэг хөргөчөнд 3 удаа хий. 3 удаа хийнэ. Аа, за нэг хөргөчөнд 3 удаа хий. Тийм шүү дээ. За батлахгүй шүү дээ. Аа, хөргөчөө онгойлгоод заанаа хийгээд тэгэд хань. Зүг байна. Анаач хөргөчөнд 4 удаа хий. Уу, одоо 4 гэж хэлсэн шүү дээ. Аа.
хөрөө та. За, хөргөж онгойлгох юм байна. Онгойлгох нь. Тэгээ хийн. Аа, заадаа гаргана штэ. Воо! Бага байгаа мó. Аха. Заана хөргөж онгойлгоод, заана гаргаад, анаашаа хийгээд тэгээ талгаан. Зүү. Зүү. Бид нэр сты мундаг байна да тий. Тийм аа. За, өөр вэ нү? Одоо нэг байгаа. За. Заан, Анаш хоёр уралдаад аль нь ялах вэ? Анаш. Юу? Анаш нэр өгтий. Анаш ялна шүү дээ. Боо. Анаш хөрөгчтэй байгаа шүү дээ. Ээ. Тий. Гэтэл дүрлэх юм уу? Хм. Яа. Ямар сонин бодлого вэ? Нэтэ ийм бодлого бододох юм бол ингээд толгойн ингээд сэрэг ухаантай болт юм уу те? Ястай сонирхолтой бодлого байна. За ингээд хөөрхөн хөөрхөн нээцгээ бүгдээрээ дараач юу болох толгоомтой үйдээ урж байна. Нэтэ авьяаслык нээцтэйгаа би толгоомын үйдээ хүрлээ ирсэн байна. За манай нээц толгоомын үеийг хараахан сайн мэдхгүй байгаа бох тийм ээ? За нээц нь сайн тайлбарж өгье заа юу. За манай толгоомын үйд маань азын хурд болон бэлтээ тогсон хоёр үе байгаа за. За эхлээд хоёлаа азын хурд болонгийн асуултанд амжилттай сайн хариулах юм бол дараагийн үе болох бэлтээ тоотой үедээ очноо. За тэгээд бэлтээ тоотой үеэсээ тоогоо маш зөв сонгож чадах юм бол хоёлаа бэлэг очин шүү за. За бэлгийн дуртай юм аа нэт. За тэгвэл найз нь тоглоомыг эхлүүлье. Сарай. Мишель. Мишель. Воо! Мишель. За манай хөөрхөн Мишель юу гэж асуусан бэ гэдгийг одоо бүгдээрээ асууя. Сармөгчин гэдэг амтан ямар жимс иддэг вэ? Банан. Зүйтэй. За бүгдээ найз минь асуултанда маш эмжилттэй хариуллаа. Тэгэхээр одоо найзгаа бүгдээрээ дараачийнх нь юу болох бэлгтээ татсан үед шилжүүлье. За найз. Одоо өөрийнхөө харж агаад хамгийн дуртай нэг тоогоо хэлнэ шүү заа юу. За найз нь бэлгтээ татсан үеийг Иглүүлж байна. За, хэдийн тоо вэ? 8. 8. 8-ын тоо бүгдээрээ сонгоцгоё. Хөөх. За, маш эмжилттэй хариулсан нэзгээ бүгдээрээ одоо бэлгээрээ шагнаа. За, манай ивэнтчийн гоё бэлгүүд байгаа шүү дээ. Тэгээ найз маань асуултанд амжилттай хариуллаа. Бэлгтээ доотой үеэс бас маш гоё бэлгийг очлоо шүү дээ. Ингээд найзгаа бүгдээрээ тайзан дээр нь ирэн үлээ. Баяр хүргэе. Та тоглоомын болгоо маш амжилттай дуусгалаа. Тийм ээ за. Асуулт чамд хүн дөөсөө. Агаа. Амар хүн дөөсөө. Аа. Чаарахгүй. Айкуутай тоглоо сайн бодд юм чинь тийм ээ. Аа. За тэгэхээр авьяаслык багцыг нэгтүүлэх юм аа зэрэг ирсэн өхөөрдөн хөөрхөн нэгтээ маш их баярлаа. Ад жаргал хамгийн сайн сайхан бүхнээр хүсэн ёроо. Баярлалаа. Баярлалаа.